Тэгээ шинэ хууль гарснараа болвол өөрчлөлтүүд гарах юм. Хамгийн нэгдүгээрт бол энэ малчид бол өөрийнхөө мэлчээд өөр юмсэг хандах тэр сэтгэлгээ сайжирна. Хоёрдугаарт энэ малын тоогоор хөөцөлдөхгүй, малаа чанаржуулахад нэлээ анхаарч эхэлнэ. Гуравдугаар одоо гол зүйл бол энэ сэлгэдэг барьдаг отрын юм нөөц нутаг бол шинээр бий болох юм. Тэгээ хүн бүр одоо бэлчээртэй болно. Хууль гарснаар одоо ядуу гэхгүйгээр тэгшэрхтэй энэ газрыг ашиглах тэр эрхийг нээж өгөх гэдэг юм. Дараагийн нэг одоо онцлог зүйл бол хэрвээ малчин уул уурхад юм уу? За Монгол улсын хөгжилтэй холбоотой төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлээд ингээ өөрийнхөө ашиглаж байсан бэлчээрийг алдах юм бол нөхөн олгоороо авах одоо энэ боломжийг бас хуулийн тусгаад өгсөн. Тэгэхээр энэ юу гэсэн үг юм бэл одоогийн энэ их үн цэнэгүй байгаа газрыг эдийн засгийн эргэлтэнд оруулъя гэсэн үзэл баримтлыг хуулинд бас оруулж өгч байгаа.